Монголын ерөнхийлөгчид Оюу Эрдэнэ, Японы цогжаахлын Эзэн хаан Нарухитод олимпийн нээлтэд оролцож байгаа хүндэт зочдын хамтаар баралгасан байна. Ерөнхийлөгчид Оюу Эрдэнэ олимпийн наадмын нээлтийг аль биесээр тунхаглаж байгаа. Цогжаахлын Эзэн хаан дүгүн хүндэтгэл илэрхийлж баяр хүргэжээ. Мөн Хейсигийн он жилүүдэд цэцгэлэн хөгжсөн манай хоёр орны стратегийн түншлэлийн харилцаа, хамтын ажиллагаа, Рейвагийн шинэ ерөнд улам батчин гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлсэн байна. Цогжаахлын Эзэн хаан Монгол Улсын ерөнхийлөгчидтэй уулзаж байгаадаа баяртайгаа илэрхийлээд Монгол орон ард түмний талаарх дурсамжаа хуваалцсан байна. Ерөнхий сайд Оюу Эрдэнэ 2022 онд болох Монгол-Японы хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн өв тохиолдуулаад цогжаахланд Эзэн хааныг Монгол улсад айлчлахыг урьсан байна. Энэ үеэр ерөнхий сайд Оюу Эрдэнэ Америкийн нэгдсэн улсын тэргүүн хатагтай Жил Байден, мөн Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон нартай уулзаж, хоёр талын харилцаа болон өргөн хүрээтэйсээ дээр элексиг дотно ярилцсан байна. За маргааш ерөнхий сайд Оюу Эрдэнэ Японы улсын эдийн засгийн сэргийн босгоолт COVID-19 сард халдаа тэмцэх асуудлыг эрхэлсэн сайд Нишимура Японы халдвар өвчин судлалын төвийн удирдлагатаас уулзаж, цар тахлын эсрэг хариу арга хэмжээний асуудлаар санал солилцсон.